илүү одоо эсрэг багийн хамгаалтыг задлаа. Дамжуултаа өгвөл яг багийнхан сул тоглолцоод байна да. Өөрө өгтгий яг одоо усан тоглолтыгэ урд болгоод байна. За яг ингээд дамжуултаа өгвөл хилүү том боломжууд үүсэт байгаа шүү дээ. Юта тоонер цаа 2-2 болжээ. За энэ ч сул дамжуулт гүйж заслагдаад энэ яг голын ихсэл болсон. За Рикогийн хувьд яг ингээд усан тоглолт хийхээсээ дамжуултаа өгөх юм бол багийнхан тоглолцоод Багийн ахлагч ингэ чаргал. Заахаар арийн одоо гоё дамжуулт гаргаж өглөө. Батбилгүн. Дамжуултыг өгсөн. Аа руу шууд цогсон гол. Батбилгүний дамжуулт энд үнэхээр гоё болсон. За тэгээ тогтоолтоор бол яг ихний үрэлтээр эхлээд араас өгсөн дамжуултыг магтах хэрэгтэй. Тураар тоглож байгаа. Багийн ахлаг чин зэрэг үл яг тулхураа хамгаалтанд. Дөрөв хамгаалагч хамгаалж байгаа яг голд нь тоглож байгаа. Ямшима Юта урагшаа сувгарсан. Юта хаал шиг давуулаад явуулсан тоо дээрцээ их дөрөвтэг боллоо. Юта бол өөрөө бас сэтэд боломжийг алдсан шүү дээ. Энэ удаа бол маш найдвартай төгсгөлийг хийж чадсан. Төгөлдрийг давуулаад голыг оруулчлаа. За бөмбөө засагтаач гэсэн юм уу дээгүүрд нь доо давуулсан. Зэрико хөрөм алчныг хамгаалж байгаа зүүн дараа орсон хурд илүү байна. Рик хөндлөө амжуулт ямар гоё болсон бэ? Тони Эрцан нэгтэг болж хаа хүнс. За Рико хурдаараа илүүргэж гарч дамжуултыг өстө өгсөн чихэр шиг дамжуулт гэж нэг хэлэх баг та. За яг толгоон дээр нь хаяад өглөө. Я тэгээд 19 дугаартай давтлагч Мишима Юта 2 тойргийн хүү дараалаа гол. Цянга тоны хэрцээ 8-тэг боллоо үзэгш. Албаоны хөлбөмбөгийн албаоны сургуулсан эрчим клубын фэнүүд Юта гэж урилж байгаа сонсож байгаа. Я давааж авин. Давааж авин гэд 2 дараалаад голын дамжуултыг өгсөн Ютарын тоглолтод 2 дахь гол. Дагуулад гоё. Цаари. Мишима мөрөгч хүссэн. За Мишимагийн мөрөгч. За их төр жоохон оцорч штэ. Явж их байж тэ. Мишима асай өн Батбилгүй ирсэн. За дөрөв шууд мөрөгсөн. Яа, ямар амар мөр. За Бабигийн дамжуулт гоё орж ирсэн. Төрвөл талбад орж ирсэн. За, ховдоос бол хаалгач төгөлдөр суугаад дархийн талбад орж ирсэн байгаа. За, гоё тогтоолтыг хийсэн дээ, Юта. Зүүүлтийн дамжуултыг урашаа гаргаад өгсөн. Ямар амар дамжуулт вэ? Рику хаалгачд давуулаа явуулсан тооны хэрцаа 9-тэг боллоо. За, ярчмын давтлагын тоглогч хүү тооны хэрцааг 9-тэг болгосон. За, Ютагийн дамжуулт хуралтаас гадна тогтоолт нь үнэхээр супер байсан. Хаалгач хааж исэн. Энэ одоо бол хаалгач хаагаад хаалганы торор хөдөллөө. За Юта гой дамжуулт гараад өгсөн Батбилгүй хаалгачыг аргалоо. 3-тийг үзэж шууд багийн хамгаалалт. Эрдөө 1 минутын зайтай л 2 гоолыг дараалан алчлаа да. Мишима Ютагийн маш гой дамжуулт байсан. Батбилгүй ч гэсэн хаалгачыг аргалаад маш тайван тоглолтыг үзүүлж чадлаа. За Рику Юта Батбилгүй гэсэн дотооны 3 тоглолч ойлголцол бол үнэхээр гоё байна аа. Эс нэг л солилцоо орж ирсэн. За их төр суусан. Тэгээд тэмүүлэн ороод ирсэн байгаа. За бүмий давсан эрчмийн товтлоход. За нэг тамирчин. За Батбилгүнд өгсөө. Уршаа гарчихсан л байна бас. Тэгэхээр бисэж жоон сервээ хамгаалтаас өөр
төв бөмбөг авч чадсан бол маш өөртөө зэрэг дутхаас хэм байгалах боломжтой байсан гэсэн үг ээ. Алма төв бөмбөг авсан да. Цохил талд норлоо. Дахиад нэмсэ. За самбалагч ингээ нэг гол оруулсан. Эндээс араас өгсөн дамжуулалт эргүүдэн дутхааны эхлэлийг тавьдаг ч төдөө. За тэгээ юу тавийн цохил талд ороод хойноос нэмсэн. Дамжуулалт үз. Үнэхээр супер дамжуулалт байлаа. Үүдэг шийтгэн дээ. За Юсуки урагшаа хараад ирсэн. Уртуулсан ямар гоо дамжуулт вэ? Юта хотон тоглолтод оржээ. Яас. За харъя. За стоёр гэрцээтэй байна да. Ютагийн тогтоолт гээ ямар мундаг болов сая. Боёсон. Ийх үлдэг уудч уг нь айл болох шууд амжилт гаргаж өгөх хэрэгтэй байсан. Заалгаруу цогсон. Чи аюултай дутлагаа байна. Бичтийн дундаас сугараал гараад ирлээ. За ингээ хуур хорлохыг хийж гад нэг үлгийн дэстэ бага хөчөж төглөө. За харин цохол харин